хоёр Батонгийнхаа энэ ингээд Phuket байна. Битөрийн байрласан бич энэ байгаа. Батонг энэ хэсэг. Битөр одоо Майкао гэд бич руу цаг гар юм ингэж яваад бүр энэ нисхийн цаана. Тэгээд Камал Битөрийн очиодсан Камала сүрийн хоёр чинь энэ ихгүй юу? Шо Карон нэг нэ. Энэ талтаа ингээд Битөр дараагийн хавтал ирж байна. Уутнтэй юм янтай да. Депозитнт 2000 бат хурааж авлаа. First impression. Оо, тустай уруутай юм байна. We have kitchen. Хүрхчтэй, зурагттай. Тийм байл. Энд ийм хүрхэн балконтай. Тэгээд унтлахын өрөө. Nice. Унтлахын өрөөнд бас балконтай. And then there's a bathroom гой том юм байна. Hi. Hi. За битүүр хотел дээр ирээд тохинцсан байна. Одоо гарч ойр хавтайгаа танилцаад юм идлээ. Гэтэ энэ хавд угаасаа ботон шиг нэг юм байхгүй л дээ. Гэтэ ах уу ядаж хоолны газар дэлгүүр юу гэдээ олж. Уутанд ийм хөрхөн хоолны газартай. Ма бодол гаднаасаа ингэж харагдчихээн. Тэгээд яг урдаа 7-11 те. Чиний кофе шоп таа. Oh nice. Снэ энэ чинь юм rent-уудтэй. Bike rent-тэй. Урдаа салонтой. Gym-тэй. Яа, битэрийн олсон ресторан бүр амар их юмхан. Снэ 2 минутын зайтай. Green curry. Nice. Амар гоё хэмтхэн. Том төр нэг хоолч авч хүрхгүй юм. Nice. Хатан дээр жижигэн жижигэн 7-11 орсоор агаад томыг харсан чи ямар гоё юм бэ? Эгвээ фондерс. Тэ токийн 7-11 шиг гоё. Look at this noodles. Ана Монголд идэх гоё юм уу дөө? Энд нэр читас зүрхс харагтаагүй. Хонконгд бол байсан. Яг нөгөө миний идэх читас ахгүй. Гэтэ энэ болохоор айгүй заwaan амттай мэл. Унда. Унда. Фрэнглэс. Let's go to the beach. Тэри мурацсан бич муу баг гэж найдаж чинь. Jungle. Юу гэдэг юм бичи? Юу гэдэг юм? Юу гэсэн сая? Jungle. Төв бараг ишээ нэг 5000 ял хасгалсан. Юу 15000? 5000 ял хасгал орчт юм байна. Одоо хэдүүлээ очиж би ч юм зүсгэн. Морог ирчихлээ. Ингээд ийм их модтой юм байна. Look at that. Хүн байхгүй зэрлэг бич. Арай том барим.
Хоёр бүр ёо. Утсан эргээсээ хаш баг 30 минут алхах чинь. Одоо энэ нэг баахан хүмүүс байгаа газар руу очиод танах гоё юм үзүүлнэ. Маш их алхсны эцэс. Айгүй их хүнтэй газар ирчлээ шүү. За, нөгөө газар ирчихсэн гэсэн чинь юм хүнтэй. Авт юм байна. Бүгөө маш авцсан. Тэгээ бид тэр гоё төрс авцсан. Маш өглөө ихтэйс бүр гоё гоё төрс авъя. Эм гоё бич. Юу тийм нөө батонг. Май хаврал ирчихээ. Донгор. За бид тэр тук тукэр харьлаа. Хоёр зуун баатар буудлаа өөрөө төрлөө. Манай буудал тэр байна. Эцсийн хоолны газар орой ийм гойлчтай байна. Сайн энэ бит хоёр нэг хоёр чикен нэг ундаа хот нийлээд тип тагаа 150 бат. Хямдхан багац. Одоо буудлаа орж амрыг дөө. Амрахаас өмнө 7 нийлээд ингээ өдөрт одоо хит орох гэсэн. 7 нийлээд орч нэг ундаа мөнд авчаа. Орлоо. Movie night. Тэр унтлаа шүү. Киногоо үзчихсэн хамаараа. За манай My How Beach тэр ихний өглөө мэн болсон байна. Бас л нэгэн сайхан нартай өглөө болсон байна. Ханимсэн унтаж байгаа таба. Мосоро. Миний хүү масар сүтэ цага угара. Эж мэлтэй явлаа шүү. Имэтэй үлтэрээ. Масар. За битэр хөглөөс ирчээ. Сая бэлэн болчиход. Дөглөний цай уучид бич орлоо. Ой бич үрий явлаа. Зэвцгээ. За өглөөний мэд битэр түрүүний ресторан, ресторан жоо кафе тоол идэх гэсэн чинь. Нэгийгөө ингээд тэр битэр 7-11 кофе, кейк, жижигэн сэндвич идэх гээд энэ хайман чийстэй. YouTube дээр энийг нэг амар гоё гэсэн их. Тэгээд авч идчих үзэх гэж байна. Хэвэлсэн талхаар ингээд жоохон тийм хатуурш хэрэгтэй. Тэгээд одоо хэдүүлээ гоё. Онгоцоо хүлээ. Thank you.
зөв нөгөө нэг сая онгоцны point дээр очиод баахан зураг авах болж байсан. Одоо хажуунаас харыг үл юм байгаа. Одоо тэр нэг онгоц бууж ирж байна. Тэгээд тэнд буу. Цэ буула. Тэлтэрч. Сага сэрүүд чи юм идэв бүр халуун байгаа зү толгой өргөчлээ. Манайх юм жимтэй байл. Битээр буцаа гараа явж гин. Өнөөдөр хөтөлөх хоолны газрыг чеклэх юм уу? За одоо битээр жоох өөр газар юм итгэе. Сайн Google-с хараад тэ White Tree гэдэг ресторан олсон. Nice. Иш ари. Fresh seafood. За бүтээр бас хайсараад Google Map-аас хайсараад нэг газар гоод ирсэн байна. Thailand Hall цахиллаа ерөөхдөө бол. In my hobby ч бол зүгээр өнөр амир чимээгүй нэг тайван. Гой бич байна уу? Жимсэнд явчаад ирж байгаа юм уу? Тийм. Ийм их pineapple. За. Ийм нэг бүтэн заяа. За. Тэгвэл хоёр cashew fruit. За. Үгүй ээ. Үгүй цаа. Үгүй бүгдээрээ нийлээд 170 бат. 170 бат. Одоо яг дэлгэцний өнцгтөр Монгол мөнгөөр хөрвүүлсэн гарч байна. Энэ миний одоохон байдлаар хамгийн төвтэй одоо харж байгаарай. Шахаар нэг юм айд тийш. Цэвт юм биш. Найс. Хэчтэй. Өрөндөө сэрэж байгаа. Одоо дахиад гоё хөнгөө бич болчихчих. Тэр түрүүн фейлдсэн тий. Түрүүн сарвчгүй ороод амар халууцаад тус өрөндөө очсон. Тэгээд ер нь эргэж талаар гоё зөөлхөө хөх. Бүкетро ирмээр хам бас ишэл ирээрэй гэж зөвлөмөрөн. Спонсор болчихсон. Ийм намгүй зэрхэн хүмбахтай гэр бүлүүдэд бас тохиромжтой юмнууд нь хэрэгтэй. Асаач нэг бас тохиромжтой. Хамгийн гол нь айгүй гоё тайван нэг мөнгө бич. Тэгэл юм даа. Би бас тангуур бич яах вэ? Тэгээ хүмүүний сонирхол өөрчлөө. Ерний дээр 10 хоног ч бол 5-5-аар нь хуваарч шүү. Тий, хувааж болж байна. Тэгээ би бол энд илүү их хонхыг илүү үзсэн. Энд бол хамаагүй чимэрсэн. Тэгэл бүтэлэн ч гэсэн гал үнтэй гэсэн юм. Том том. Сүрийн нэлтэр гээ бич дээр байрлаж байгаа. Хатон дээр бол бий байрлаарай. Тэр хуваасан зүгээр. Тийм, майхан бол амар
маш их таалагдаж байгаа. За нар жаргачлаа. Тэнгэр гоё ээ. So beautiful. Чөө дууссан. Буудал руугаа явчихъя. Гөрөө болохоор бүр айн гоё болчих юм уу? Юу гоё байгаа л. Юу гоё обор шүү дээ. Тэр нөгөө замаар алхаа гэж. Ам гоё юм аа. Шоу мого дуурал. Гоё өдөр байлаа. Одоо орж видеого эдитлээ. Өглөө болсон. Бид хоёр балкон дээрээ гарч салхилж байна. Дөрөв давхарт байрлаж байгаа. Тэр модон дээр хараа коконат урагчиж. А тэгээ гарч өглөөний цагаа уусан. Өглөөний цагаа мөнгөө юм нэ. Дахиад сэвд л юм гэдэг. Өчтрийн идсэн энэ хаймэн чиз энэ аюугаа ялсан. Дахиад нэгийг Тунатаг ахуу. Энэ pork and... Тунатаг. За тунатаг байна бэж ураас. Хайм гэнээн. Бас л хайм. Үндэг. Хойнээн. Тунас байна. Ни 2 кофе, 2 сэндвич, 1 кейк нийлээд ердөө 132. Good deal. За чиз тэ алдарт сэндвичээ задлж байна.
гоё нь. Цаг уучлаа. Гүүл руу оч. Гэсэн үсэг аваад би ч уулаа. Тэр бич дээр ирчлээ. Тэгсэн чи хардаа ийм гоё. Ийм гоё байл. Амар нартай биш. Тийм амар бүрхэгч биш. Халуун биш. Өнөөдөр сүүлийн beach day байгаа. Маргааш өглөө 9. Тэгээ одоо ч хамраад байж гин. Эхдээд сте айгүй гоё юм аа. Юу вэ? Копаген. Мутай бокс. Уна. Я амар шумуулаад. За за тий битүүрийн дараагийн очих газартаа хамт байгаарэ. Тий нохоны сүүлэгэр. Үтэнгийн сүүлэг. Уу за. Өрөөний удаа идчихэж байна. Тэр гонтойхан эсвэл ах удаа хавчиж байна. Им бай бургертэй, им бай менүстэй. Даса гатар. За, бүтэр будлаасаа нисэх орох гэж байна. Бай. Буугаад ирлээ. Бууцсан ч гоё доо, хөнгөө алччих.